Монгол улсын их хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын босоо шийдвэрийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2020 оны 4-р сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандлуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгсэн хуулийн төслүүд болон Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 2-ын 1-р хэсэг заасны дагуу гүйцээн босруулах уялдаг хангуулахаар хуралдаан даргадагчаас өгсөн чиглэлийн дагуу гүйцээн Босруулсан 4 төслийн зүйл хэсэг заалтын уялдаг хангалттай холбоотой 4 сандыг хуралдаанд оруулсан гишүүдийн олох дэмжсэн болно. Төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хэлэлцүүлэх явцад улсын их хурлын гишүүн им оюун чимэг Д. Эрдэнэбатнаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн 2020 оны 5-р сарын 1-ний өдөр улсын их хурлын гишүүн им оюун чимэг Ажлын хэсэгт хандан бичгээр санал ирүүлсэнийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 2-ын 3 заасны дагуу санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-ны 2-ын дэмжлэг авч чадаагүй болно. Эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн хууль, докторолын төсөл, танилцуулга болон саналын томьёолыг та бүхэнд тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын босоо шийдвэрийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Байнгын хорооны танилцуулгад холбогдвол асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу? За алга.